Дорд нийтийн аж ахуйн орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоод үйлдвэрийн газраас нийтийн аж ахуйн ажилтны өдрийг тохиолдуулан хэрэглэгч танд баярлалаа суглаа таяныг зохион байгууллаа. Тус суглаа таянд 9-р сарын 23-ны өдрөөс 10-р сарын 31-ний хооронд төлбөрийн үлдэгдлээ бүрэн барагдуулсан айл өрхүүдийг хамрууллаа. За нийт хотын хэмжээнд орон сууцны 7024 өрх байдгаас дээрх хугацаанд хэрэглээний төлбөрөө бүрэн барагдуулсан 4860 өрх энэхүү суглаа таянд оролцож өнөөдөр шилдэг хонжирын эддийг шалгарууллаа. За орлого үйлчилгээний байцаагч бид Чойсон хотын хэмжээнд 7000 гаруй айл өрхийн цэвэр бохир усны бичлэлт тооцоог хариуцсан ажилтдаг. Энэ хугацаанд хэрэглэгчдийнхээ дунд суглаа таяа явагдсан. Энэ суглаа таянд өргөнөөр оролцсон хэрэглэгч та бүхэндээ баярлалаа. Азтан болсонд нь баяр хүргье. Өндөр нөө 48 бомбтын 48-46-д амьдардаг. Амбал тавуул амьдардаг 3 хүүхэдтэйгээ. Тэгээ ийм гоё бэлэг авсандаа үнэхээр их баяртай байна гэж. Манай оюу эвдэрсэн байсан бохоо. Тэгээ ийм гоё бэлэгтэй бас үнэхээр их баяртай. Сая лайвыг үзчихсэн үү? Үгүй би ерөөсөө мэдээчгүй хүүхдээ авъя да гэд байжсэн байхгүй юу? 16 цагаас тарна. Тэгсэн чинь манай ээж залгаад танах ингээ азтан болцсон байна. Явж бэлгээ аваагаа гэж. Тэгээд залгасан байхгүй. Тэгээл за нийт аж ахуйн хамтлан танд жилэх үү? үнэхээр их баярлалаа л гэж. Өшөө илүү одоо нөө төлөлтөө сайн төлнө л гэж л та. Сайн байцгаана. Намайг Батбаярын Батцэг гэдэг. Би Дорнод аймгийн Баян сумын Дорнод аймагт гээд 2 дахь жилдээ амьдарч байгаа. Гарден 533 татварт амьдардаг. Ингээ азтан болсондоо маш их баяртай байна. Эндүүний азтан болсон шүү дээ. Тий, эндүүний азтан болсон. Надад би лав өрдөө үзег байхгүй. Тэгээд надад гинт залгаад эндүүний азтан болсон гэхээр маш их баярлсан. Манай дэсэн 3 4 хүүхдтэйгээ надтай зэрэгцээд бараг баярлсан. Баяр хүргэе. Хөөхөн. За нийтийн аж ахуйн хамтлан юу гэж хэлмээр вэ? Ингээд ийм гоё арга хэмжээ зохион байгуулсан нийтийн аж ахуйн хамт олондоо ажлын амжилт хүсье. Бишээ илүү их гоё иргэдэд хандсан үйл ажиллагаа хийгээрэй гэж хүсье та. Хэрэглэгч танд баярлалаа суглаа таяны хүрээнд нийт 20 өрхийг ацнаар шалгаруулж 11 айлд 20-оос 100 мянган төгрөгийн засвар үйлчилгээний эрх, 9 өрхөд хөргөгч автомат угаалгын машин, эндүү тоос сурагч зэрэг 9 төрлийн цахилгаан барааны эддийг тодруулж гардууллаа.